За сайн байцгаана уу өвчөгийн подкаст ирчүүд ийхүү ярьсан байдгийг хэлж байна. За тэгээд өнөөдөр орой одоо Монголд бол орой Австрид бол өглөө орж байгаа учраас химмэн төгшөө маань бол өглөөнийх нь зоогийг барьж байна. За тэгээд Ярамгийн дэнжээс одоо очроо маань байна. Австрийн Вен хотоос Вен хотын аль дүүрэг юм бэ? Төгшөө. 10 дугаар дүүргээс одоо Төвшөө маань байна. За үндэсний цэцэрлэг төрөлнгээс төвшөө миний бий байна аа гэд. Бид гур бол гурван сэдв сөхөж ярихаар болов эхэлсэн байна. Тэгэд өнгөрсөн нөгөө подкастын комментиг уншсан чинь намайг тэгсэн штэ. Хин нь эхлэхгүй гэж битгий хэлээ. Тэр чи амар ядаргаатай юм. Шууд эхлэе гэж тэгэжсэн. Тэгэхээр шууд юрөөсө очроо эхлүүл яадаг юм. Шууд эхэл. Сэдвэ. Очроогоосо дандаа эхэлж ин тэр гээд бичсэн байлээ шүү. Харин тийм байлээ. Гэсэн юм уу? Би. Аа. Юм уу уншааг юм уу? Үгүй шүү дээ. Үзье ёо. Тэр нь бол яг хаа. Очроо дандаа эхэлж. Гуравд шийдэх бол болохгүй л гэж. Очроо эхлээд л зүг шүү дээ. Очроох гоё сэдв хөндөх юм аа. Очроогоос эхэлж ивэл яасын гэсэн уусууд байх юм. Аа, худлаа. Одоос таарч. Одоо инстаглаар явсан шүү наачи. Очроо ер нь дандаа ихэлсэн дээр л гээд тиймэрхүү юм бичсэн байлээ. Аа. Тэ. За би эхлэхэд асуухан ч гэжтэй зүгээр нэг өчтөр нэг Facebook дээр миний албаар юм бич. Үзгүй юу? За, тестлээ. Тестлэх гэж таашаа тийм гид бас дургуй үрээ тэр. За. Одоо ингээд бүгдээрээ ингээд карантинд орцгоцсон тий. Өмнө ингээд корона эн чинь манай Монголын хамгийн анхны одоо юм яг юм карантин байгаад байгаа шүү дээ. Дотроо алдаад ингээд карантинлэгдэж байгаа үе шүү дээ. Өмнө нь болохоор яг хуу бар, ресторан одоо юу гэдгийг тоглолт идэх. Тэнд корона толботой юм ярьсан чинь цаанаас дууг нь авчлаа шүү дээ. Харин тэгээд ах шиг юм тий. Тэр сте төшөө. Чама короно гэд ярьсан чи шууд цаанаас нь фейсбүүкээс дууг нь хаагаадах юм. Чи ковид гэж ярьд юм уу? Үсчгүй болгоо чи хүрэл сүхэнтэйгээ. Хүрэл сүх гэж хэлэх юм бол дүрсэн шууд хаагдана гэдэг байгаа юм зү? Тийм бол короно гэвэл дуу нь хаагдаад тав. Аха. За одоо орж ирж байна уу? Одоо ороод ирсэн. Яа таслаад байна. Тэр чи бүр өстө хорхоо хөдөлтөл юм идэх юм аа. Тэгээд тестлж үз тестлэгч явах. Сая юун дээр явж байгаа гац чи миний яриа. Аа нэг фейсбүүк дээр нэг юм тавьсан гэд. Өчнөө юм ярьж байгаа тэрнээс эхэлж юу яачих байгаа юм аа. Асуулт асуумаа барь хариулт авах хэмжээний цаг өнгөрч байна. Тэгээд фейсбүүк дээр бас тавьж үзлээ. За. Тэгэд яг энэ ч нөгөө корона чинь ер нь бол яг манай Монголд одоо анхудаа ингэж карантинлэгдчихсэн шүү дээ ард түмэн тийм ээ. Өмнө нь болохоор тэгж after карантинлэгдэх үстэй. Одоо 4 жилийн 2 сард 1 сар 1 сард болохоор яг баар ресторан хаагдсан л болохоос ш ерөөхдөө бол хөл хөдөлгөөн бол маска зүгэл юугаа барай явж ирсэн тийм ээ. Тэг би яг өчтөр гэд ингэ бодохгүй яг ингээл нөгөө гадаадд гаццсан тухайн үед нөгөө гадаадд гаццсан монголчууд чинь нэг хэсэг аюу хэцүү байсан шүү дээ. Тэг яг Монголд байгаа хүмүүс бол ерөнхийдөө ойлгохгүй те. Тэгэл тэнд чинь одоо гэдэг нь манай жишээлбэл Сан Франциско чинь аяллаар ирсэн тэр хүмүүс ажил байхгүй тэгээ банк нөгөө буудалд мөнгө төлөөдөө чадахгүй те. Тэг дээрээс нь 2-3 хүүхэдтэй те Сан Франциско ч өөрөө одоо бараг дэлхийн номер 1 өртгөөрөө номер 1 болцсон одоо хотод ирсэн тэгээд мөнгө төгрөггүй болцсон харийгээ тарь чадахгүй багт нь яг нэг манай Монго зарим л да зарим монголчууд чинь одоо наана үлд үх те тэгээд яах гэж та нар явсан хогч нь цутааж яваадтай таму вируснууд битгий найда авчиргээл нэг үг юм ухаагаар хэлээл тийм ээ хэвээ гол дортол гомдоогоо те тэгэл тэр үг нь юу гэсэн надад юусэн мартагддгүй байхгүй юу одоо нөгөө хүртэх ёстойгоо хүртцгээ яа л те айгүй муухай бас тэгэл тэр үгэнд айгүй гомдсон байж байгаа би өчтөр урж өгтөр өглөө гээд босон гутлаа юм яг тэр хийсэн үг нь буцаага хилдэг байхгүй хүмүүст
За. Хэсэн дээр уурлж байгааг нь намайг харааж байгааг нь юу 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 ч юм уу мэдхгээд бөөлн болсон шүү дээ. Тэгэл одоо бодлоо бас жоохон гондох шиг одоо. Яг ч тэгээд яг зүгээр одоо хитэн сарын өмнө хийл би зүгээр бодож үзэхгүй тэгээд гаццсан мөн гадаадд гаццсан монголчуудаа нэг тэгж хэлжсэн хүмүүс одоо бас яг өөртөө ингээ хэцүү гэдгийг ингээ мэдэрч шүү дээ тийм 21 ингээ 14 хоног баг ингээ 20 хоног ингээ гэрээсээ гарч чадахгүй ажил хийж чадахгүй тийм одоо ма хаач авч чадахгүй одоо бид нар чи эх орон дээр юм хэцүү байхад бүхэл бүтэн тэр өөр улсад ингээ карантинлэгдээд 20-д үйсэн тэр хүмүүс бас хэцүү байсан байгаа гэж нэг хэлмээр санагдаад байгаа байхгүй. Тэгэхгүй тэгээд одоо юу чинь тухайн үед чинь ингээд гадаад уу гацсан монголчууд чи хэцүү байгаа. Тэгээд нэг тайтгар хийж нэг Facebook орж байгаа юм. Монголд минь юу болж байгаа бид нар татчих болоо гэж нэг Facebook ингээд орохоор нөгөө Facebook байгаа хэдэн монголчууд нь хараагаал тэ. Ингээд улам сэтгэлээр унгаагаад ингээд нэг цөөхөн хэдэн монгол чи би бинийгаа хинлээл их муухай байсан үү л дээ. Аа. Яг нэг тэнд чи марж ирсэн дээ. Одоо энийг бол асуулт болгож тавих нь чаашаа юм. Тэгээд нэг ойрд болсон юм аярчаа гэж. Аа. Тийштэй. Ер нь бол тэгээд асуултаа одоо 2-1. Аа. Би зүгээр яг чиний тавьсан юу постыг харсан л да. Тэр яг энэ дээр ингээд харахад бид нар яг нэг тийм яг өөрийнхөө биедэр тулж ирэхээрэл яг зовлонгийн ойлгодог арт хүмүүс юм болоо да гэж би л хувьтай бодсон. Бид хоёрын бас адилхан тохиолдсон үйл явдал дээр хүртэлтэй яг өөрсдийнхөө биедэр тулсан хүмүүс л яг тэр зовлонгийн ойлгож байгаа хэрэг. Эсвэл бол хүн болгоо ингэ гэдэг юм уу. Гэтэ бол гадны иргэд бол зүгээр ингээ хараад тахад бол одоо хүн өөрийнхөө зовлон гүчгэд нөгөө хараад зүхэхээс илүүтэйгээр тэрийг аюу ойлгож тэр хүнийг дэмжсэн талаас нь аюух бичдэг юм шиг надад харагдсан шүү дээ. Ингээд яг ингээд тэр постыг ингээд бичгээд тэр доор нь ингээд за нэг 50-50%-тай 50 нь өмөөс нь 50 нь муус юм байгаад байгаа байхгүй юу? Аа. Тэгээд яг ингээд тэнцвэртэй яваад байна заа. Гэхдээ ингээд за ингээд нэг хүн сайд нуугдл нөгөөтг нь үзэл бодлоо хэлээд нэг нь сайд яг бол ингэдэг байгаа байхгүй. Тэгэхээр би авиач бүх сайн гэсэн постуудыг устгачдаг байхгүй юу? За. Тэгээд тийч дан одоо ингэдэг хараалын пост үлдэн шүү дээ. Нүгээр ингэ тэр чигээр хараалж байгаа. Айгүй хурдан хугацаанд. Тэгээд би бас бодлоо энэ бас ингэ хүн дэс нөлөөлдөг юм байна те. Яг ингэдэг тэр пост руу ороод жоохон комент нүшин бол бүгд хараалах болон тэр хүн шууд дотроо одоо юу гэдгийг одоо тийм муу юм бодолоо юм чи ингэсэн байх шүү дээ. Тэгэл хараалаа сэтгэлээ бичиж явуулчихсан юм байна гэж бас чи тэр хараалаа. Чиний ганц постор монголчуудын тарихаар зүгээр шатар тоглолцсон юм шүү. За төвшөөд ямар бодол санаа байна? Төв ямарос бодол санаа байх вэ? Шамаантай нэг хэрэгтэй хэрэггүй юм дээр оролцдог шүү дээ. Би л хүмүүс ч гэсэн хэлмээр л үед ер нь хэрэгтэй хэрэггүй юм битээ оролцож шээ. Өөр төртөлгүй бол тэр гадаадтай гацж байгаа үнийг хараагаад ахчих хэрэг юу байгаа тийм ч дээ. Хэрэг нэх өрөвдөж цаа он болохгүй л тэгж янз бүрийн бичээд авах хэрэг юу байгаа нь тус нэмэр болж чадахгүй л бол тэгэл шимээгүй хүн байдсан дээр үсттэй. Ер нь тэг нэх юм болгон дээр л нэх үзэл бодлоо илэрхийлж нэх сүртэй сүртэй урт урт юм бичсгээд авах хэрэггүй үсттэй л гэж боддоо шүү дээ. Цинклийн манлаа болохгүй л үсттэй. Тэгээ ер нь бол тэгэл яг таа тэр цинклийн манлаач байна уу юу ч байна гэдэг. Бас хүн нэг нөө нэг юу гэж юм л надад бодогдоод идэв чинь нөө бас нэг ярих юм байдаг ярихгүй юм байдаг гэдэг тэр үг шиг л тэгэл юм болгон дээр өөрт ямар ч хүртээлгүй авахт ч юм уу орж илүү өглөөл тэгэл тэр чин тэгэл одоо ингээл нэг үргэлжилсэн нэг заваа хэрүүлэл болно гэжтэй. Арчилсан нийгмийн иргэ үгээ хэлж үдэл бодлоо илэрхийлэх гэсэн юм аа гээл бүгдээр орж ицхээ гээл ингээл тэрч зүг байна, тэрч буруу байна, чи цаа би ч муу зүг тийж хар зүгээр ормоноо цэвэрлээд хоол моол ээжсэн дээр үсттэй. Өөрт хэрэгтэй тий. Аа. За түүний яриага дуусгахгүй одоо бүгд тэрэг хэрэг туслаад яах вэ? Тэгэхээр яг одоо нөө нэг
хэрэгтэй юмн дээр дуугар чадахгүй байж тэгэл нэг болсон болоогүй тийм юмн дээр л их л ягаад идэг юм шиг санагдаад идэв шүү дээ манайхан. Тэгжэл надад бол тэгжэл санагдаад идэв шүү дээ. Хэрэг яг хэрэгтэй зөв дуугарх юм дээр дуугархгүй байж нэг тийм явган хэр үүл хүний нэг хувийн амьдрал тээ бүр нэг ямарч хид ч хамаагүй нэг тийм тиймээ хүн ер нь тэгэл хоомтл дуртай байдığım шүү дээ. Тэгэл хүний нэг хови юм юм за тэр тэгж уучаа ингэж согтчаа гэх юм болоод бомбоноор ороод уу ч уугаадахтай яадаг юм гээл ингээл тэгэл нэг бөө хөрүүл урвал болдог үсттэй одоо тэгэл ер нь хүн оо муу яано тэр одоо хинт ямар хамаа байна. Үтхгүй үтхгүй байна одоо нэг тийм юм юм тэгэл хараал уншуул уншичаал тэгэл өнгөрөөдөг штэ тэгэл нэг жоохон инээтэй юм байх юм болвол юм юм бичвэл биччихэл нэг инээмэр санагдвал инээчихэл тэгэхээс биш одоо тэгэл нэг аамир тэгэл тэрэнд ороцолдоо л алуу гадаадад гацсан зүг буруу одоо гацж байгаа хүмүүсээ өрөвдөөд уйлцгаа эндэр гэл нэг тийм юм юм яриад тийм штэ гацаагүй байгаануудаа баяр үргээч гэдэг юм уу тэртээ дүргүй хүн тэн зовж охот чи юу ч хийлээс тэгэл зовлонгийн нэмгүй чадахгүйгоос хойш амаа амхаал үйжсэн дээр үсттэй үнэхээр тусалж чаддаг юм тэгэл тусалмаар болов туслаа л тий тэгж чадахгүй бол тэгэл нэг хэрэгтэйгүй шалтар болдор юмд ороцолдоод хэрүүлэн л нэмэр ахал гэж боддог юм шүү дээ мань. Аа. Төвчөндөө тэгэл нэг юм л юм л бодож юм доо. Аа. Одоо ч гэсэн ингээл гадаадад гацаад яаж байгаа хүмүүс зөндөөл байна шүү дээ. Энэгээр ч гэсэн зөндөөл юм шүү дээ. Орон байраа хүлээлгэж өгөхгүй чартерт багтах гад нөө нэг нислэг мэслэгт багтсан байж байгаа хойшлогдсон юм уу да. Аа. Тэр одоо хүлээлгээд өгсөн одоо тэгэл энэ тэргээр явж байгаа хүмүүс байна гэж хэлжилээ. Тэр чинь ямар сайхан байх вэ тийм үстэй. Ичнэ найз нөхөд байсан ч гэсэн айл айлаар тэгэл хизээ буцаж нисгэн тодорхойгүй бүх юма багж бооцсон тэгэл хэцүү байгаа л да. Тэгэл айл ер нь тэгэл таньдагч уу таньдгүйч уу айл том мон гэдэг чинь бас л эвгүй байдаг штэ. Тэгэл одоо хизээ явах нь тодорхойгүй өчнө хоног айл өнгөрүүлэхээр чи ямар сайхан байх юм бэ тэр үнд тийм үстэй. Наа захын асуудал тийм л асуудал шүү дээ. Тэгэл нэг айл байгаад гончинд одоо ядахтаа өөрөө идэж уух юм уу аавч гэдэг юм уу тэгээ нөгөө таван төгрөг нь байхгүй ажил төрөл нь байхгүй бүх юм хасалт хийлэгцэн барьцсан болохоор ч тэгэл ямар ч ойлгүй байх үү тэгэд гадаадад амьдэрсэн амьдэржсэн ч юм уу хүмүүс бүгдээрээ л энийг бол мэдчил байгаа ойлгүй дээ бичүүгээр нь байхгүй бүх юм зогсооцсон байхад тэндээ өчнөө сар байгаа гэвэл ямар сайхан ойлгохтой жаргалтай байхад энэ их гоё газар алинхан алтаал байх үстэй тэр чинь айлд одоо ажиллаж хийж болохгүй яачж болохгүй одоо өдр болгоно юм уу элчин бэлчин дээр очиж асуудаг юм уу яадаг юм тийм ээ нөгөө нислэг юу болж ийн гээл нөгөө үргэлж цаас үйлчлүүд ч юм уу тэгэл явж байгаа үү дээ тэгээ нэг мэдчих чадахгүй юмд бол нэг илүүд туу юм яриад байх хэрэггүй санагдаад идэв шүү дээ тэгт татя болёо гэж одоо тэгээ ингээд өглөөд ёол өглөө л ахаар шинэ Төвшөөгийн сошиал хэрэглээг нэг сонсож үзье л да. Чи ер нь яг сошиал дээр ямар ямар аккаунтуудыг тэгээ хин хинийг дагдаг, тэгээ хин энтэй үзэл бодол ер нь их илүү таардаг юм. За яг үнэндээ тэр сошиал доктор надад нэг дагаад исэн юм бол алгаа. За. Тэ. Тэгээд нэг үзэл бодлоо ч хүмүүстэй тааруулах гэсэн ч юм олог. За тэгээ миний нэг фейсбુક дээр байгаа юмнууд юу байна нэг хитэн дуучин муучин байгаа багта нэг дуу муу байна уу тэгээл нэг хитэн битсэн шүлэг хүмүлэг маа тэгээ нэг ганц нэг зураг мураг л байгаа багт тэгээс шас би ч нэг их амар битсэн шүлэг мүлгэл тавиад идэг болохоос биш нэг үзэл бодлоо илэрхийлээл хүн амтан дагаал тэгж мэгж байгаа юм байхгүй байна л да. Тэгээ миний инстаграм гэсэн нэг дагж байгаа хүн байхгүй хоч руу анх нэг жахад нөгөө нэг найзуудаа дагцсан байсан тэгээс тэр мөрнөл дагцсан хэвээрэл байгаа ах. Сүүл үед инстаграм дээр их стори хийдэг болсон. Стори их ч бас гоё юм билэн штэ тий. Аха. Манай их нар л намайг хиймигээл тэгээд идэг байсан. Тэгээ би нэг тоодчихгүй байсан ч тэгээ сүүл үед нэг жоохон хийгээд аа тэгээ бас нөгөө нэг хэрэгтэй хэрэггүй юм бас их хийж ийна гэдэг стори дээр ч тийм юу хамаагүй тавиад ингээд тийм ч бас буруу л гэж юм биш тэгэл одоо за яах вэ хөөе шиг шиг миний л инстаграм юм чинь тэгээ буруу ч байноу зөв ч байноу тэгэл юу хамаагүй тавиад тэгэл байж идэв шүү дээ миний нэг сошиал хэрэглээ нэг тийм л байдаг шүү дээ тэгээ нэг их юм руу гүнгүнзгий ороод ахгүй тэгсийгээл нэг аа тэгэл нэг хүү амтнтай одоо нэг сайхан юу л юм уу да
нэг гар утс гэдэг шиг нэг сайхан холбоо өрдөл юм юм да. Тандаг найз нөхөдтэйгоо ярьчдаг. Бас чуул нь амар болчих тий. Тэгээд сайхан нөгөө нэг утс муцаар яриад хан байхгүй шүү. Сайхан чат матаар яриад эсвэл олоо нөгөө юм уу маа бичээд үлдээч чинь. Тэгэхээр нөгөөх нь буцаагаад нэг унтчихад ч юм уу хариу өгөөд ирэн ч гэдэг юм уу. Тэр тал дээр л юм маань их ашигладаг аа. Тэгэхээр нэг их юм постлч мостлол хүн амтан дагаж магаал тэгээд ирсэн юм бол байхгүй. Юу гэж таг тиймтэй тэгээ бас хичүүн бэлээ тэр чинь. Саяхан миний инстаграм дээр саяхан гэж одоо бас тэгж байгаа аа. Ороод үзэхээр бүү Jennifer Lopez гээд битүү гараад лээ боллоо шүү дээ. За яагаад? Мэдгүй одоо энэ Jennifer Lopez чи хитэ аягтай юм бэ? Өөрийнх нь аяг байх шиг байгаа. Тэгээд нөгөө фанатуудынх нь бүр 9 шидэ хайг байлээ. За. За тэгээд би чи сая дэлхийн одыг инстаграмаараа блоклоод таарсан. Болж байгаа юм уу? Нэр энэ үүдж байгаа хүмүүс байна уу? Энэ дэлхийн одыг блоклосон хүн байна уу? Би чи Jennifer Lopez баруун залгаагүй блоклоод. Ааха. Одоогоор үүдсэн. Одоогоор үүдэл Jennifer Lopez-ийг би блоклосоор байна. Тэр зөндөө юм уу? Гэхдээ яагаад чам дээр тэгж амир гарч ирээд байгаа юм? Мэдхүү тэр одоо яах гэдэг юм ярьж байгаа л аливаа мессеж өгч байгаа юм аалга над руу. Тэгсэн мөцөөс инстаграм нэхээс битүү Jennifer Lopez. Йоо йоо би баг 20-30 хаяг очроо харин зүгөө харагдаж штеп гэсэн шиг ороо. Йоо. Чи сая ороогийнхоо зургийг тавьчихсан ч ороо. Jennifer Lopez-ийн баг 20-30 хаягийг блоклоллоо штеп. Тэгээд энэ нэрээ сонсож байгаа хүмүүс байвал энэ дэлхийн одуудаас блоклж исэн хүмүүс байна уу? Тэгвэл ямар одуудыг блоклсон бэ? Би араас нь орж очиж хайж үтж чагаад өөрөө блоклсод. Зөөз. Очроогийн сошиал хэрэглээ юу вэ? Ер нь юуг төлөх вэ? Ямар аппликейшнийг төлөх вэ? Ашиглаж байна. Бас нөгөө төвшөө шиг бас дэлхийн од модыг блоклж байна уу? Гэвгүй голцоо инстаграмыг одоо л хийж байгаа. TikTok-ыг ойрд бол нэгэн самарч байгаа. Яг өөрөө яг хийх зориг байхгүй ч гэсэн TikTok-ос айгүйг санаа авдаг. Зураг дарах, видео хийх санаа нь одоо тэндээс авж ийн. TikTok-т бол бас хүчтэй орсон. Тэгтээ орохдоо зөвхөн одоо нэг юм хардаг тийм ээ. Аха. Үзэгч тийм юм байгаа. А инстаграмыг тий үзэгч. Тэгтээ сайн үзэгч юу. Ер нь бол ихтэй үзэгч. Бүх үзсэн видеон дээр лайк дарддаг. Аха. Гоё юунуудыг шеэрлдэг ч юм уу тий. Айгүй ихтэй. А инстаграмыг олонгууд л инстаграмыг бас их хэрэглэдэг. Ер нь бол нэг хідэг үн таагдаг. Тэгэл тедрээр юу байна, яаж ийм ийж ийм юу хийж ийм гэсэн тийм бас хүний хэрэгтэл дурлах юм да бас. Аха. Тий, а Facebook-ийг бол нэг айхтар хэрэглэдэг. Монгол хүмүүс юм уу, гадаад хүмүүс юм уу шүүд авдаг хүмүүс нь? Би нэг ч гадаад хүн таагддаг шүү дээ. Бат мод ч байдаг юм юу гэдэг. Гэтэ яг нэг юм зураг мурагч видео хийдэг гаруудыг бол бүгд энгийн дааган. Тэгэл гой гой бас гадаадын аккаунт одоо фитнес байна, спортос гэвэл фитнес байна. А тэрнээс ш саг сүл бөмбөг гэдэг юм нэг тагтуул шүү. Аха. Тэгэл ер нь нэг жоох нэг юм одоо юу гэдгийг инстаграм дээр бол нэг жоох нэг тийм актив байгаад идэх хүмүүс байдаг шүү дээ. Ер нь нэг жоох юм одоо ингэж юм тэгж юм. Тэгээд бас яаж л ингээд мэдээлэл авчихар тий. Одоо жишээлбэл одоо идрэгийн юу шүү дээ. Instagram аккаунт шүү дээ. Амар юу шүү дээ тий. Одоо ингээд тэгээ. Аа нөгөө бүжигчин төгөө юу шүү дээ. Төгөө шүү дээ. Бас тэрний Instagram ч бас ингээд айгүй тийм ихтэй. Тийм бүх аккаунтуудыг их таах дуртай. Аа Facebook-ийг би өчтөр өглөөс авахлаад орой хүртэл би зэгцэлсэн. Үнэхээр барахгүй байлаа. Хүн хасаад хасаад 4300 болгосон. Тэрийг би бүр 1000 руу аваачих гэж би бодоод байна. Гэтэл өчтөр ямар ч хэлсэн хэрэгтэй хэрэггүй группүүдээс бүгднээс нь гарлаа. Одоо нэг 20 хэдэн групп дотор л байлаа. За хэрэгтэй хэрэггүй нөгөө лайк дарсан пэйжүүдэн тэндээсээ бас юм гарсан. Тэгээ уг нь бол шинэ Facebook хаяг нээчихье гэж бодсон. Тэгээд өмнөх зургнууд нь байхгүй болчихоор бас жоохон харамсалтай юм шиг санагдаа зүр зэгцэлхэр шийдсэн л дээ. Аа. Тэг. Тэр нь хэрэгтэй хэрэггүй өчтөр бол би гэхдээ одоо нин нүгүү хэлэхэд царай харж байгаа нь бүгднгийн юм хасчихсан шүү дээ. Тэр яж байгаа тэр комментний дор дандаа царай муутай хүмүүс хараад битгий гит бүр дургуу үгээр гит дургуу үгээр бүгднгийн зүгээр блок хийх юм яг л амар зүйлтэй юм шүү.
Чик зүйлгээс их зүйлгээс төч төрүүл. Зээ зээ зээ. Тэр энийг сонсож байгаа улсууд байх юм бол та бүхэн бас өөрсдийнхөө сошиал хэрэглээгээ бас нэг бидэнтэй хуваалцах юм бол энэчнээс чинь бас бид нар гоё санаа авч болох юм шин зүйл те. А дээрэс нь бас очроошгүй ингээ гоё яг энэ цаг мөчийг ашиглаа гэртэ өödөд байгаа бол бас нэг сошиал цэвэрлэгийг бас хийх юм бол илүү бас үр дүнтэй. Ер нь бол тэр нөгөө босон блогууд болоогүй группүүдийг цэвэрлж явах хэрэгтэй мэт л тэр группүүдээс ч янз янзын юмнууд тэгэл одоо заримуд нь хүчээр оруулж моруулсан ч байх шиг тэгээд тэгэж өөрийгөө гоё одоо эн чинь яг үнэндээ болов эн чинь сошиалор дамжуулж бид нөгөө мэдээлэл авч байгаа. Тэр би ямар группт нэгдсэн байна, ямар усуудыг би дагцсан байна. Яг тэр усуудыг шеэрлж нийтлж байгаа тэр ямар миний мэдээлэл авах одоо юу маань ингээд тойрог маань ингээд хязгаарлагдаад байгаа хөөхгүй. Тэ. Тэгэхээр бол зөв зөв а дээрэс нь яг альби осны хайгуудыг группүүдийг дагчих юм бол зөв мэдээллүүдээ маш хурдан болол авнаа. Тэгэхээр энийг бас цэвэрлэрээ гэдэг гоё урайлч хэлий те. За. За. Дараагийнхан сэдв рүү би шууд орчих. Тэгээд төвшөө мэн төгсвөл төгсгөлийн машгүй ямар уу? За мушгүй мушгүй. За. За би нэг ийм сэдвийг бас сөхөж гаргая юу гэдэг нь 2 3 сэдв дээр л толгой эргээд байна л да. Тэгээд юу ч гэсэн нэг жоохон хүндхэн сэдвийг сөхчихье гэхээр бас хитрхи бас улс төрчих гээд хэцүү юм. Төрж. Улс төрчих гэж юу? За яг нэг ийм байгаад байгаа юм. Үндэсний үйлдвэрлэгч гэдэг би нэг бас нэг саяхан уншижсэн байхгүй юу? Дэлхийн нөгөөнийг одоо хүлэн зөвшөөрөгдсөн дэлхийн том том компаниуд байгаа ч тийм. За одоо Америкаас эхлэх юм бол одоо Microsoft, Apple ч гэдэг юм уу тий. Coca-Cola ч гэдэг, McDonald's ч гэдэг юм уу тий. Тэд нар бол яг үүндээ бол анх бол ховийн хөвшил байсан. А тэрийн төр нь өөрөө дэмцснээр энэ өөрөө дэлхийн одоо Америкийг илтгэх нүүр царайны том компани болж хувирсан. А за Япон руу үсрээ орыг бол за мэдээж одоо Toyota байна тий. Одоо ингээл одоо бусад компаниудыг надаар илүүлдэггүй мэдж байгаа. За Солонгос гэдэг юм бол Samsung анх бол ховийн хөвшил байсан. Тэгэл төр нь тэднэрт маш том бололцоо олгосноро дэмжлэг үзүүлснээр юм гисэн. А ингээ эргээгээд нөгөө Монгол руугаа ингээ орсон чинь манад бол том том одоо ховийн хөвшил том мундаг компани байна. Гэхдээ тэрийг тодорхой хэмжээгээр бас тухайн цаг мөчтөө бас хурган төрн дэмждэгэл байх л да. Гэхдээ яг дэлхийн хэмжээнд гарахт дэлхийн брэнд болохт төрн өөрөө яг эднэр шигэ дэмжиж өгөх юм бол энэ маань өөрөө одоо ингээд бас манай Монголыг гоё дэлхийд харагдах том компани болох юм болоо да гэж би хувьдаа арсан байхгүй. За тэгээд одоо би өөрөө чинь ямар компани? За одоо жишээ нь би бодлоор бол төр маань ингээд MCS гэдэг нэртэй компани ч юм уу эсвэл Mac ч гэдэг юм уу тий. За эсвэл одоо юу гэдэг одоо өөр манай үндэсний одоо бүр ингээд тийм одоо дэлхийд гаргаж болох үс ингээд төрөөс ингээд пуш хийгээд гаргацгаар юм компаниуд юу илээ гэдэг ингээд их хэрэгс нэг хит тоотой итгэн компаниуд байна л та. Тэгэхээр ийм компаниудаа бид нар дэмжих юм бол бид нар бас энүүгээрээ дамжуулаа Монгол гэсэн гоё брэнд үүсгэж чадах юм байна. А хоёрдугаарт бид нар бас энүүгээрээ эргээгээд одоо тэгээд нөгөө тэр улсуудын чинь энүүгөө төрн дэмцсэн компаниуд нь тижээж штэ. Яг үнэндээ бол тэ. Тэгэхээр энэ тал дээр тоо хоёр маань ямар үзэл бодолтой байна вэ? Тэ. Төр өөрөө энэ ховийн хөвшлөлөө пүш хийж бүр хангалттай 100% дэмжиж эргээгээд 10 жилийн дараа ч юм уу ингээд тэрүүгээрөө өөрсдийгөө тижээлэгдэг байдаг ийм зарчим руу орыг гэвэл тоо хоёр яг тоотой ямар компаниг яаж дэмжиж болохоор вэ? Одоо эн чинь л өрөөсө жижигрүүлсэн хөлбөр нь гэх юм бол одоо K-pop л шүү дээ тий. K-pop чи артистуудыг бүр хитэн жилээр амар пуш хийж хөрөнгө оруулалт хийгээд эргээгээд нөгөө одоо артистууд нь эргээгээд K-pop-ыг тэгээд тухайн одоо улсыг дэлхийд танилцуулж штэ. Зүгээр нэг ийм л бизнесийн модель яваад байгаа байхгүй юу? Тэр Австрид бас ямар компани байгааг одоо төвшөө бол мэдэн штэ. Надаар хилүүлдэггүй тий.
Одоо Red Bull чи Австрих байгаад байгаа шүү дээ, тий? Тий. Одоо маань яг нөө яг яаж дэмждэг юм дэмждэг гэдэг нь бол өөртөө сайн мэдэхгүй юм байна. Эндэр одоо төр нь ямар оролцоотой байдгүй ч юм уу, тий? Аа. Тэрийг бол нэг сайн мэдчих юм алгал байна. Би арай л нэг тийм хүнд юм асууч уу эсвэл тийм ойлгомжгүй юм асууч уу эсвэл хоёр юу болох вэ? Ойлгомжтой байхгүй шүү. Аха. Ойлгомжтой гэж ойлгомжтой. Одоо үгээсээ солонгос хэл өн улс чинь одоо бүр жишээ болчихлоо шүү дээ, тий? Тий. Тий, тэгээ араас нь ээлжи гэж нэг том байгаа. Тэгээ бүр одоо араас нь хөндөө гараад ирсэн, тий? Хөндөө чи одоо Америкийн зах зээлд чинь бас амар хүч төрж орж ирж байгаа шүү дээ. Энэ нь бол тэгээд хөндөө гэдэг машин чинь бол бас их л байгаад байгаа шүү дээ. Тэгээд үндэсний үйлдвэрлэгчээ тэгж дэмжин ажил нь өөсөл чухал л даа гэж яалтж байхгүй. Гэхдээ яг ингээд зүгээр одоо сая чамайг яг ярьж байгаа бодож илтэй ямар улсууд ингэж одоо тэр хувийн хвшигний одоо ингэж бүр улс орнод тижиг хэмжээний том болчоод байна, том корпорац болчоод байна гэхдээ дандаа техник технологийн юмнууд байгаа байхгүй те. Apple байна, одоо энэ машин Toyota одоо юу гэх юм том том машины үйлдвэрүүд байна. За тэгээ араас нь цахилгаан бараа. Тэгэхээр чи юурээс дандаа юм техник технологи юм байж ич одоо юу гэх юм дэлхийн төсөл дээр ирэлттэй гэж ярих уу? Тэрээр ингээд манай Монголын хэмжээнд тэгэхээр чи яг манай Монголын хэмжээнд тэг техник технологийн салбарт өсөж байгаа компани одоо юу вэ те? Ууг нь бол энэ Samsung Moniz 2 чинь ууг нэг онд зэрэг гарч ирсэн гэдэг байгаа шүү дээ. Тэгээ даач Samsung-ийн улсын дэмжээд пүшигээ гаргаад ирсэн. Monel гээд Монгол брэнд тухайн үед бас л яг ингээд адилхан л яг ингэсэн улсын дэмжээг учраас ингээд одоо ер нь бол нэг хитгэн л юм аа л үйлдвэрлэж байгаа хөөх. Одоо арзайтг марцтг гээл тий. Тий. Яг би ингээд бүр ингэж одоо тэгэл ахаад бүр шинээр эхлээд ингээд техник технологи үйлдвэрлэгч юм уу ахаад бүр эхнээс нь явж очиод байгаа байхгүй юу. Тэгэхээр би нэг өмнө нэг газар ажиллаж байгаад Малайз руу явж ирсэн. За. Тэгээ Малайз руу яваад ингээд үзэхэд бол би нэг Next Electronics-т ажилладаг гэсэн байхгүй юу. Тэгээд Next Electronics-ийн нэг шугамар Малайз руу очиж үслэх худалдаанд орно гэхэл тэгээд тэнд байгаа үйлдвэрлэлөөр ингээд ингээд яваад эхлээ миний бизнес айдл хийж байгаа шүү дээ. Тэгээ ингээд харж байгаад Малайз бол тэр чигээр одоо хит хитэн юу орж утсан. А нэг компани болохоор нэг дэлийн зүгээр нэг юм жижигхэн нэг одоо юуны тэр сипүмпүний үүр гэсэн юм тиймэрхүү нэг юм ковер май юм зүг үйлдвэрлэдэг заа юм. За. Маргаар том одоо тийм үйлдвэр байгаа даа бохоггүй юм. Тэгэл юу ерөөсөө ганц дэлийн нэг жижигхэн нэг юм төмөр нэг юм үүр үүрийг ингээд үйлдвэрлэдэг асар их хэмжээгээр өдөрт баг хитэн саяар гардаг бөөм. Яг тэгээд том одоо үйлдвэрийн одоо том брендийн үйлдвэр бас Монголд ороод ирэх юм бол бас их зүгээр юм байна да гэж би бас яг тухай бит бодож байсан л да. Юу гэсэн үг вэ? Том үйлдвэрийн том брендийн нэг үйлдвэр гэсэн үг. Гэхдээ тэгэхээр чи харин наа чи нөгөө Монголынх биш болчиход байгаа хгүй да. Хамгийн аймаг. Эхлээд тэгтээ хардаа тий төвш. Эхлээд бид нар чинь бас нэг юм суралцах хэрэгтэй юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Одоо ингээд гинэ хятад улс одоо Америк улс жишээлбэл одоо нөгөө хамгийн анхны хөгжлийн гарц нь болохоор эхлээд үйлдвэрлэгч улс байж байгаа одоо үйлчилгээний улс болоод хувирцсан тийм ээ хятад бас яг энэ зарчмаар явдаг гинэ одоо болохоор хятад зөвхөн үйлдвэрлэгч улс ирээдүйд яг Америк шиг ямар ч үйлдвэр байхгүй зөвхөн үйлчилгээний улс болж хувирна гэж байгаа а дараа чи үйлдвэрлэгч улс хэмбэ гэхээр энтэх гэж байгаа хөхгүй юм яг зөв хамгийн их хүн амтай цалин баг газур дэл ингэж сонгож явдаг юм байна л да. Одоо хятад бол үйлдвэрлэгч байхаасаа илүүтэйгээр одоо үйлчилгээний тал руугаа нэлээ одоо хөгжил явагдаж байгаа гэж ярьдаг байхгүй. Хятад бол айхтар хөгжиж байгаа шүү дээ. Тийм. Ер нь бол энэ тий. Тэрний нэг илэрсэн нь одоо TikTok байна шүү дээ, тий? Одоо үйлчилгээ рүү орж байгаагийн нэг юм. Тий, одоо тий. Тий. Одоо ингээд том том машин үйлдвэрлэгч одоо бүх юмуд нь ингээд гоё жигдрээ явчихж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар эхлээд бас нэг ингэж дэлхийн зах зээлд өрсөлдөх хэмжээнд хүрэхэд байханд бол бид нэлээд өөрсдөө үйлдвэрлэгч байх хэрэгтэй тийм маш их хэмжээний одоо тоогоор ч юм уу үйлдвэрлэгч чаддаг байж ч дараа нь дэлхийн зах зээл гарч ирэх юм шиг санагдаад байгаа юм л да. Зүг ярьч нү буруу ярьч. Яг нь наад эхлэлчин бол яг нь миний бодлоо шүү дээ тийм миний бодлоор бол зөв байх л да. Гэхдээ бол нөгөө яг нөгөө
өөрсдийнхөө үндэсний аж ахуйн нэгжийг бид нар дэмжиж дэлхий рүү гаргая гэдэг энэ маань өөрөө хоёр тавигдчихад байна л да тий. Гэхдээ яг өнөөдөр Монголын хөрсөн дээр харж байхад өнөөдөр KFC орж ирж байна тий. За одоо ингээд нөө дэлхийн том том брэндүүд үйлчилгээ орж ирснээр бид нэр үйлчилгээ гэж юу вэ? Үйлчлүүлэгч гэж хин тий. А дэлхийн стандарт хангасан үйлчилгээ гэж юу хэлдгийг гэдгийг бид нэр яг энэ одоо e-mart ч гэдэг юм уу энэ улсуудаас харж л байна л да танилцж байна бид нар. Тэгэхээр энэний дараа бид нар өөрсдөө бас энэ чинь би бас хийж болох юм байна штэ. А би бас энэ үйлчилгээг өөрийнхөө энэ хийгээд байгаа юмдаа нутагшуулж болох юм байна штэ гэдэг санааг аваад яг өөрсдөө үндэсний үйлдвэрлэлийг улс нь өөрөө гоё дэмжиж өгөөд дэлхэр рүү гаргадаг байя л гэдэг юм ийм би яриад байгаа хөөхгүй. Гэхдээ сайхан саад болохгүй байв л зүгээр яаж санагдаад байна ш. Надад зүгээр яг тэр дэмжээ зүг дулдгуумаа гэхэд ямар нэгэн байдлаар саад болохгүй л бол эн чи өөрөө нөгөө юу л юм шиг анзаарагдаад идэм бизнесийн нэг хууль ч гэдэг юм уу юу ч гэдэг юм өрсөлдөөн гэдэг юм чинь бол өөрөө үргэлжилж ш тэ яг үндэ төртөө төргөө. Тэгээ тийм болохоор төр айхтар дэмжээд одоо гадаад олон улсад гарахт нь тусал дэмжиж чаддгүй маа гэхэд дотоод до ямар нэгэн байдлаар саад болж бизнесийн нураахгүй байх юм бол энэ чинь нөгөө зах зээлийнхээ хуулиар л өөрөө цаашаа хөгжөөд явчих واخ л да. Тэгтээ дэлхий рүү гаргахын тулд улсаас нэг пуш хийх л хэрэгтэй юм байл л тий. Хэрэгтэй байх л да. Гэхдээ эхлээд энэ нөө нэг энэ зах зээл чинь дотоод та цэцгэлж ийж дэлхий рүү ч юм уу гардаг байлгүй л гэж би боддгоо шүү дээ. Дотоод та үлэн зөвшөөрөж дотоод та хангаад тэр хугацаанд тэр хүртэлх хугацаанд тэр чинь өөрөө нөгөө нэг бүтээтгүн сайжирж идэг тий. Тэгээ гадагшаага судалж идэг 10 талх идэг газар хоорондоо өрсөлдөхөөр чи аль нэг нь арай илүү гоё талхтай байж таарна шүү дээ. Тэр чим тэгээ технологийн дэвшил бол таарна шүү дээ. Тэр чи ямар нэгэн байдлаар технологио сайжруулж идэг нөгөө юусыг ардаа орхихын тулд бас нэг арай нэг өөр маягаар хурлаа зурдагч гэдэг юм уу юу гэдэг чинь орцсон арай нэг өөр байдагч гэдэг юм уу аа тийм байдлаар дундаасаа шалгараад гараад ирсэн юм дэлхийд гарахд бол арай жоох өөр л байх байх л да. Тэгэхгүй бол зүгээр нэг стартап эхлүүлчин гутай тэрийг дэлхийд гаргана гэж төрдүүлээгээд үлдээгээд тэгэл нэг хахтар юу бол болохгүй байлгүй дээ. Тийм юм чинь нэг дотроо өрсөлдөөнтэй байж байгаа тэр өрсөлдөөнөөс шалгараад гараад ирсэн тэгээ цаашаа явахт нь ямар дэмжлэг үзүүлдгийг ядчил нөө гадаад руу гаргахт нь татварын хөнгөлөлт үзүүлдэг ч юм уу яадаг ч юм идэхгүй одоо ямар нэг аргууд байдэн шүү дээ тийм нөгөө шатдараасан арга хэмжээнууд авдаг ч юм уу тийм байж болох л байна. Тэр ер нь дотоодд нь надад бол энэ нөгөө хувийн хөвшил гэдэг имийг л төр нөгөө нэг өөрө оролцохгүйгээр хайчуулах зүгээр санагдаад байдаг байхгүй. Миний харж байгаагаар бол зүгээр төр юм болгонд оролцоод яг тэр нөгөө хувийн хөвшил гэдэг имийг бүгднгийн хөгжих болцоог нь хаалгах шиг харагдаад байдаг юм. Юм болгонд руу гараад үрээд аль нэгэн салбарт үзэх гэхээр тэр салбарт нь аль нэг уус төрч байж идэг. Тийм болохоор нөгөө бусад одоо бидний үеийн залуучууд ч гэдэг юм уу шинэ үеийнхнийг тэр салбараас хөөж гаргах ч гэдэг тий. Дампууруулж идэг нэг тийм болохоор энэ чинь яа дотоод өрсөлдөө явах юм. Ганцаараа монопол байдлаар нөгөө бүх юмыг барих сонирхолтой ч гэдэг юм уу. Тийм байх юм болов уу гэж надад ажиглагддаг штеп. Тэгэхээр биш Монгол хүмүүс болгоо ер нь ихэнх Монгол хүмүүс хуваараа юм хийх сонирхолтой шүү дээ. Өөрөө хувьдаа одоо нөгөө барын сүүл явхаар батганы толгоо яв гэж ярьж байгаа л манайхан чинь бүгдээрээ л хувьдаа нэг жижиг гэж тэрх чамаагүй ажилтулах хүсэл сонирхолтой өөрөө өөрийнхөө төлөө хөдөлмөрлөн гэдэг. Тэгэхээр яг энийг нь ингээд төр айх төр дэмжихгүй юм уу гэдээ оролцохгүй орчих юм бол энэ чинь нөгөө зах зээлийн хувьд шууд өрсөлдөөл гэсэн шүү дээ орондоо. Илүү юм зарахын тулд нэгнээс илүү байх хэрэгтэй. За тэгсний дараа нэг үндэсний брэнд гэдэг юм уу юу гэдэг нэг тийм үндэсний бүтээгдэхүүн гэдэг юм уу тийм юм гарч ирнэ гэж би бодоод идэв хөөхгүй. Доторх нөгөө нэг ширүү өрсөлдөөнөөсөө мундаг залуучууд зөндөө биш дээ. Одоо ер нь бол сайхан тэгээ сулд нь хаяал нэг дэмжихгүй хай болохгүй ингээл хаяхад Монголын дотоодын чөлөө зах зээл дээрээс өчнөн гойгоо бүтээгдэхүүнүүд гарч ирэх байх гэж би боддог хөөхгүй. Юунтэй тэгэхээр зүш одоо нөө үндэсний нөгөө нэг үйлдвэрлэж байгаа юм чи айгүй үнэтэй байна л да. Өчигдөрхөө хүртэл би их нартайгаа яриа л байж ирсэн. Тэгээ яагаад үнэтэй байна гэхээр аргагүй энэ нөгөө түүхий идэ гадаадаас авдаг тий.
Тэгээд үнэн өндөр нөгөө их хэмжээгээр нь хийчихээр хултаж авах боломж нь байхгүй болохоор их хэмжээгээр хийвэл хийсэн хэмжээгээр шатчих гээд байгаа юм шиг хүмүүс чинь. Цөөхөн тоогоор гаргана. Тэгээд цөөхөн тоогоор гаргаж байгаа юм чинь яаж хямдхан байх юм бэ? Тэгээд тэрний хажуугаар манайхан ч бас нэг энэ урдаас хэрэгтэй хэрэггүй юмнууд оруулж ирээд зүгээр монгол шошиг наагаад монгол үйлдвэрлэгээ зараад байна. Тэр чинь бас их лай болдог гэдэг үг л боддог шүү дээ би. Яг нөгөө ижил төрлийн бүтээгдэхүүнд нь Монгол хийж байгаа гэвэл ноолуур хүртэл урдаас авчирч шошиг нааж зарж байгаа шүү дээ. Тэгэл бодлоо. Монгол ноолуураараа алтгал гэдэг энэ тэгээ тэр ноолуурыг нь одоо гадагш нь жижиг том орн хүмүүстэйч байд юм уу, компаниуд юм уу гаргаж зарж ийн гэдээ бодохоор л хэцүү л байгаа шүү дээ. Яг дотоод та нөгөө ноолуурынхаа үйлдвэр нь ядагч байгаа одоо тэр мөрнийхээ ажилтнаа саад болж байдаг байлгүй дээ. Урд хийсэн ноолуур гараад байж ивэл нэр хүнд тал бизнесийн нэр хүнд гэдэг талаасаа ч юм уу яа гэв те. За тэгжил бол бодож дээ. Тоо ер нь хов хөнийхөө тэгж бодож дээ. Яг нарийн сайн нь бол хэмж бол сайн мэдэхгүй юм байна да. За. Надад зүгээр тэгжил бодогдоод идэл. За дөвшөөгийн ярианаас за очроогийн ярианаас ингээ одоо ингээ бодоход надад нэг ийм гаргалгаа гэх юм уу аль эсвэл зүгээр ID гэх юм уу ийм байна. Тоо ер сонсох уу? За. За төвшөөгийн яриан дээрээс яг төр оролцохгүй байж болохгүй байх л да. Төр өөрөө энэ нөгөө нэг шудраг өрсөлдөх тэр тавцангийн аюугаа цэвэрхэн байлгачих хэвээр байна. Одоо жишээ нь тэр хятадаас ноолуур авчираад те монгол шашин наагаад байгаа нөхдүүдийг ховийн өвшил өөрөө торгуул тавьж юм уу тэрийг стоп хийлгэж чадахгүй. Энийг хин хийж чадахгүй гэхээр төр нь өөрөө энэ дээр хатуу анхаарал тавьж тэр нөх шудраг өрсөлдөх өрсөлдөөний А дээрэс нь тэр нөөц болцоо гарах энэ тавцангийн аягуугаа цэвэрлээд өгөх юм бол тэгээд гой өрсөлдүүлчих юм бол а одоо жишээ төрөний төвшөөгийн хэлдгээр 10 гой одоо талх үйлдвэрлэдэг компаниг дотор нь гой өрсөлдүүлээд хуулийн талаас нь ч тэр гаднаас нь нөлөөлөх талаас нь ч тэр аягуу гой хамгаалж өгөөд нэг ядарч нэг 2 жил өрсөлдүүлээ л да 10 компани хин нь гой талх өрж ийн гэд. Тэгэл мэдээж тэнцэнэс чинь яг нэгэн цойло гараад ирэхээр трийг одоо дэлхий рүү пүш хийхээр төр нь гой цаашаага дэмжээд өгчдөг. Ард иргэдэн ч гэсэн гой трийг нээлттэй хараад трийг гой худалдан аваад хөрөнгө оруулалт хийгээд дэмжээд ингээ гарчдаг ийм гой ийм нэг одоо процессыг явуулах юм бол бид нар дэлхий рүү гой яг Монгол гэсэн брендийн гой үндэсний үйлдвэрлэгчтэй болох юм болоо да. А тэрнээс биш а Төвшөөгийн хилээд байгаа юм нь болохоор ингээд яг тухайн хийж байгаа бизнес рүү нөөрэ төр өөрөө оролцоол те энийгээ тгийч гурилаа ингээд зур тиймд ороочих хийгээ төр ороод эхэлх юм бол муухай олчих бах а тэрнийхөө оронд яг хийх тэр орчин морчин гаднаас нөлөөлөх тэр юундийг л гой цэвэрлээд өгчих юм бол болох юм байна гэж хараад байгаа юм. Тэгээ гой бүгдээрээ гой нэгдээд ингээд гой нэг үндэсний нэг гой Монгол гэсэн брендийг те бид нар нөгөө хөх толдтой Монгол гэж орилохоосөө илүүтэйгээр бид нар тийм брэндтэй дэлхийд танигдсан тийм брэндтэй Монгол штэ гэж гоё омогших тийм гоё брендийг л ирэх оо 5-6 жилдээ гоё гаргаж ирвэл гоё юм байна да гэж зүгээр гинэн миний бодол мөрөөдөх юм да ямар уу гайх штэ тий гоо ядаж очроогийн хэлдгээр өөртөө амар лаг дэлхийн үйлдвэрлэгч болдгоо махад дэлхийн нэг том үйлдвэрлэгч брендийн те нэг жижигхэн эмийг л гой хийж чанарын шаардлагыг нь хангахуйц хийдэг гой үйлдвэрлэгчтэй л болно л та те одоо жишээ Samsung гар утасны тэрийг манай Монгол хийдэж штэ гэж хэлвэл те тэгэхээр хятад ороод ирнэ гэдэг айгаад бас хийхгүй л ахал та гэтэ ер нь бол болдог бол тэгэл гаднаас хөрөнгө оруулж гуйлгагүйч мөнгө олохынхоо оронд би бол зүгээр ингэж боддог. Үнэхээр Японоос ингээд мөнгө гоох гэдэг хаорн зүгээр л Японд хэлээл бид нар зүгээр Toyota-гийн нэг мөн дууны шпилкийн үйлдвэрлэдэг байл. Энэ үйлдвэрийг бид нар бариад өгчих. Манай монголчууд ажиллаж чадна гээл ажлын байр бий болгоод өгчих хэрэгтэй юм шиг санагддаг баг. Тэгэхгүй тэгээл Японоос очиж хэдэн самура бонд ч гэнэ үү, сакура бонд ч гэнэ үү тэгж гуужийнхаа оронд хятад жүртэл очиод тийм ээ. Одоо ингээд Индонез байна, юу байна? Индонез байгаа байхгүй. Одоо юун дээр биш Вьетнам. Одоо ингээ Америкт ингээ дугуй аван заа юу. Америк руу бүх оруулж ирдэг дугуйг Вьетнамчууд батцсан. Дандаа made in Vietnam.
Тэгэд ерөөсөө бас л яг тийм л одоо бодвол тийм л улс төрийн том гэрээ хийсэн л байдгүй тийм. Toyota тэр чинь тий одоо яг Toyota-гийн гой гой Toyota-моё гэсэн дугуй байгаа л үнтэй. Тэгээ бид ич нь бол нэг бүтэн жилчингээ машин барьждаг болохоор зөв худалч нь баг 7 8 сартаа нэг удаа цоошин дугуй салдаг байхгүй юу? Тэгээ хурдны зам дээр явдаг илэгдэл юм одоо. Тэгэл ерөөсөө за дугуй хаана нүн гэж ингээл явхаар ерөөсөө дандаа made in Vietnam гэсэн байгаа байхгүй. Тэгэл би бас бодж л ясан. Ер нь ингээд яагаад одоо ингээд бонд босгоно гэж энийг ингэнэ гэж яхаа оронд зүгээр нэг 4 5 6 7 мянган хүний ажлын байртай тийм үйлдвэр яагаад босгоч болохгүй гэж те. Японуудаас нэрээ гуйгаа төвсөл японууд бол үгүй хэхгүй л хөө тэгээ л та. Та нар тэгвэл манай Land Cruiser ч гэдэг юм одоо энэ маркийн машинуудын шипилкийн нэг үйлдвэртэй болчих гэл. Тэгэл тэр шипилк хийж чаддах юу манай төмөр байноу байна төмөр үйлдвэр байноу байна дахран даваач хийчихэд нэг гэт болохгүй юм л дэр Био тоостерт гарчих юм ич гэдэг. Гэхдээ харин одоо энгийн мөхс бид нар л энийг ингээ олоод үгүй ингээл нэг 7000 ажлын байр ингээл нэг 8000 ажлын байр гаргачих юм шиг санагдаад байгаа хөөхгүй. Тэгэхээр нөгөө нэг дээр байгаа нөхдүүд маань энийг юу ч олж харахгүй. Эсвэл биднээс илүү цаатахыг хараад идэх юм болоо да эсвэл би одоо бүр гайхаад ахь. Тэгэд нөгөөтх нь юу ч хөрсөн дээр хамгийн инээдтэй юм шүү дээ нэг 11 12 онд 13 онд чинь би яг замын үд 92-ын голд ажилладаг байсан байхгүй юу. За. Тэгээд 90-ээс замын үдээс 90 гарах болгонд дандаа нэг юм 5 он төлдөг байсан байхгүй юу замын юу гэд. Аха. 69-аар гарч ихэд тэгэл ингээд би нэг хятадууд мэттуудтай энэ одоо юу 5 он ингээд хураагаад димээ тэрэ гэсэн чинь а энэ 5 оныг хурааж байгаа замын үдийн замыг барьж өгч өгөө гэж автгийн. 90-чүүд тэг төд удалгүй тэр замыг бариад бүр ингээд замын үдийн хотын төв бүртэл нэгээд төчидгтэй 2013 биш бүр өмнө байсан санагдчихэв. Тэгээ барид өгсөн шүү дээ тэр хужаа нар. Тэг яагаад ингэж дарагнах яагаад ингэ Монгол тал ингэж хураагаад ингэж өөрсдийнх нь замын үдийнх нь замыг хийж чаддсан гэсэн чинь монголчууд нэгээд идээд идэх юм аа Монгол дарагнад. Энд чинь дарагнах нь ерөөсөө 4-4 жилийн настай учраас одоо үгээс намын хариулт өгдөг шүү дээ манайхан чинь тэгээд ардын нам алсан нам гээд жоохон байж бол буулгаад өгдөг учраас 4 жилийнхэн дотор идэхийг бодоод ерөөсөө юу яадаг. Тэгээ ирээний хужаа нар чинь тэр 5 он маний дэс сураан гутлаа замын үдэг хотын төв хүртэл нь тийм зам барьж өгчихсэн шүү дээ. Тэр чинь их хүртээ яваа цаас. Тэгэхээр юу нь тэр том тэр Toyota-гийн шипилкний үйлдвэр юу нь тэр дугууны үйлдвэр орж ирэх тийм зүйл. Энд чинь одоо гарууч алдсан шүү дээ. Би хөө эзэм чинь нэг тэр нэг. Хамгийн гол нь сэтгэл байна да. Сэтгэл байх. За за энийг ингээд цаашаа ярихаар ингээд хурган нервтчих гэдэг юм. Тэгээ одоо энэ карантины үед нервтж стресстэйд одоо дахлаагаа унгаагаад явах тий. Тэгээ энэ дээр бас унжаагаад нэмж унгаагаад явах юм. Ари тий. Тэгээ энэ дээр одоо бас мэрэгэн сонсогч нар маань бас өөрсдийнхөө гоё айдинуудыг тий санаануудаа гоё комент хэсэгт үлдээгээрэй. Энд чинээс бас нөгөө сонсдог хийдэг бидрийг төлөөлөөд хийнэ. Энэ улсыг ч гэсэн хөгжүүлээд өгнөө гэдэг бидрээ санал аваад гарсан нөхдүүд бас хурхан ч гэсэн бас санаа авагдээ хөөрхий те. Тэгээ бас сайхан санаанга уралдуулаарай гэж хэлмээр байна. За ингээд одоо төгсгөлийн маань одоо төгшөө маань нэг сайхан мушкад нэг дуусгуул ямар вэ? За тийгээд сая 3-4 хоногийн өмнө нөө хитэй байна. Би энэ очроо Instagram дээр энэ гоё дуулаад тавьсан байсан. Гитартай тий. Харчихсан ч очроо айгуу гоё гитар тоолд юм билээ шүү дээ тий. Тий байлээ. Оо юу гэсэн үг вэ? Тэр гоё гитар тоглоод айгуу айхын гоё дуулж муулал тэрийг сонсон надад айгуу гоё санагдсан шүү дээ. Би баг өөжгийн ахаас илүү дарддаг юм болоо да гэж харсан шүү дээ. Заалаа яа. Тэг би тэрийг харчаа бодож ирсэн хүн болгонд ингээл нөө олон хүн ингээл ил болгоогүй тийм нэг нуутхан нуутхай аюулсуд байт юм аа л да. Би бол одоо очроо гитар дарддаг гэж өстөө мэдээгүй. Тэг бодож тийм юм уу ч бодож ирсэнгүү. Тэгсэн чинь харсан чинь аюу гой гитар дараад аюу гой дуулж муулаад яг нөө нэг миний яг өөрөө мэддэг юмор бол тийм гарууч огтуд ямар уяраад өгөхгүй. Манай их сургуулийн ангийн нэг тийм залуу байсан юм. Одоо байгаа л да. Тэгэл бүгдээрээ цог сууж мууж байгаа л ингээл янгууд л ман зан нь бол яриагаар уурачих гал үзээд энэ манай зайлаг гитар авдраа гэж байгаа л гитара тоглоол дуулаал эхлэхээр тойроо суучих штэ огтуд ч аа тийм штэ нөгөө бусад яриа мэрэ хүний тэр мэр бол барид байхгүй штэ өгшө ямар ч
Юу ч солиороод нэмэр байх хэрэг чинь ядрагатай цаашаа ажиллах байх. Тэгэхээр энэ чинь хүний нэг хоёр сурсан юм байна л да. Тэгэхээр одоо миний асуух гэдэг юм болохоор та хоёрт мань өөр ингээд бас нөгөө яг хүмүүс мэдхгүй ч юм олон нийтэд ил болоогүй тийм нэг гоё нууц хайгаас байвал тэр талаараа нэг гоё юу яваа ч тэрхөөхөн халаач хүмүүст нэг сонирхолтой нэг бяцхан нууц хайгаас нэг очрог энэ төр гитар тоглоод дуулдаг бол надад аймар гоё санагдсан. Бид л бодчихсон энэ хэрвээ их нилээ эртнээс гитар тоглож тоглож сурсан бол бас л октоодыг уйраач ил явсан юм байна даа гэж бодож ийлээ. Сурч ирсэн юм аа. Уйраач чадаагүй ч гэсэн 2 3 хай. Сүнчэн үгүй. Тэр гитар гоё тоглож байгаа шүү дээ. Гоё тоглож ийл, гоё тоглож ийл. Чи үлдсэн мэт дээ төвшөө? Үлдсэн үз. Гэхдээ тэр хурууны байралд эдэр бол бүр чин сэтгэлээсээ байгаад байгаа байхгүй. Бүр тийм дуулж байгаа муулж байгаа бүр сэтгэлийнхаа гүнээс те. Тий, бүр цаанаас байгаа байхгүй, зүрхнээсээ дуулж байгаа байхгүй. Тий. Одоо аних үед нь үдэ гоё анжилаа шүү дээ. Яг андиг үедэр нь л анжилаа шүү дээ. Тэгээд толгоо молгоогоо хөдөлгөөл. Тэр нэрээ бас гоё дуулж илээ. Нэг ээжийн тухай дуулж илүү, юуны тухай дуулж илээ. Тийч. Тий. Тий. Ойш тэр юм юм тэгэл өгшө хажууд октод моктод зуулсан болвол очроо уупаа гэж налаал авна шүү дээ өгшө. За, миний тоо одоо юм юм бодоод явах вэ зүгээр ээжээгээ боддог аль ингээл шүү дээ. Би алаа ичихгүй шүү. Тэ нэр гоё юм байлээ. Би очроо та нэг уулзаад нэр гоё тэгээд дуулж муу зуул гоё юм байна. Би бас ингээ хүн гитар тоглоод нөө яг ингээ хажууд хөгжим тоглоод дуусгаарч бас гоё байдаг шүү дээ. Тий. Гоё хөглөгдөв л гэж чадгуудсан гоё дуу чадгуудсан ингээ дагаад нөгөө нэг гитарных нь аянд нь ингээ л аялаад сууж байхаар над бол айгүй гоё санагтаад идэв шүү дээ. Нэг юм сэтгэл хөдлөлд идэг гэдэг юм уу юу тий. Яг нөгөө хажуудлаас нь ингээ өөр хөгжимтэй болвол үзэж байгааг үлдээ зүгээр гитар тоглож байгаа хүний хажууд нөгөө нэг ингээ дагаад дуулж муулаад би бол их амар дуртай нэг тийм ээж мэжийн тухай нутаг мутгийн тухай аа моогийн тухай дуу чинь тэгэл нэг эвлэгхэн гоё ингээд дуулаа сууж очихчаас зүгээр үүдэг штэ. Аа. Тэний баг зэрэг халамцуу. Баг зэрэг халамцуу. Өмнө нь навшийн корона байгааг бол энэ зүүн буруулаад чинь бас аа. Тийш штэ. Багийн эрэг дээр корона уусан шээ, нэг гитар тагсан шээ. Аа. Подкаст хийсэн шээ сууж ингээдсэн гэдэг тийм. Тэш туулн дээр сайхан туулж хурдаад нэг махцах шаарч идэл аа. Хэвээ алаа их байсан юм даа болов. Зүгээрээ сайхан цаг удахгүй ирнэ штэ. Ямар авиас юм гэнэ нууц авиас. Надад уу. За нууц авиас гэх юм бол одоо зорж муртай биш үү? Жохон зураг зурх авиас байгаа гэх юм уу? Саяхан нэг төлгөөнөө битэр нэг тийм зургийн тийм бүтэн сайны сургалтанд очисан. Одоо бүтэн сайн болгон болдог хэдхэн хүний юм сургалт. Тэгээд тэнд эхлээд нөгөө нэг зурх тийм хичээл ороод тэгээд зураг зурдаг юм байна. Тэгээд хүмүүс чинь ингээд зурга зурж байгаа байхгүй. Тэгээд би бол тэрд нь хүмүүс нэг зураг зурж байгаа гэсэн би чинь дөрвөн зураг зураа илчиж байгаа байхгүй. Тэгээд нөгөө багш нь ингээд надаас асуугаад та өмнө зурдаг байсан юм уу гэд. Тэгээ би нэг багтаа нэг жоохон нэг тийм нэг зураг оролтдаг. Гэхдээ тэр зурагч өөрөө их дотор их олон янз байдаг юм биш лээ те. Тэгээд юмыг ингээ бүр яг гой зурдаг. А нэг бол өөрийнхөө дотоод сэтгэлээсээ гаргаж одоо те. Одоо дотоод сэтгэлээсээ одоо жишээ нь одоо нэг аяг байх юм бол аягийг би ингэж бас харж аяг гэхдээ харахаар аяг. А гэхдээ тэр хүний өнцгөөс бол шал өөр төрлөөр аяг болдог ч юм уу тий. Би нэг тэгж зурх их дуртай. Тэрнээс яг аягыг аяг чигээр нь зурх биш. Арай жоохон өөрөөр тийм ээ. Тий. Гэхдээ яг харахаар аяг л байгаад идэг. Гэхдээ нээрээ бас аяг бас нэг юм байж болох юм байна штэ ч гэдэг ч юм уу тий. Нэг тийм одоо креатив гэх юм уу да. Тиймэрхүү талаас нь зурх жоохон. Наад чи өгшөө авангард гэж. Авангард гэж болно бас. Тэгээ бас contemporary гэж бас хэлж болно. Contemporary
гэдэг ч юм уу тийм нэг юугаараа Facebook дээр ч юм уу Instagram дээр ч юм уу нэрээ нэг тийм гоё зурсан зураг мөрөг хүмүүс сонирхуулаад өгч юм бас гоё юм шүү. Аа тэгээд зарим нь тэгээд итгэж мэтгэдэггүй намайг зурсан итэр гэхээр тэгээд ямар амаа тийм итгэхгүй бол итгэхгүй л байх. Амар зурж байгаа юм байх тийм. Гайхалтай зурдаг болоод явчихлаа харин өө дэлгөөний хүртэл аваа хараад пүүх гэж хэлсэн шүү дээ тэгээд. Тэр чи амар одоо дагнаар зурагхаад ирэхтэй тэгээд. Тэгээд яах вэ? Очроо өөр нэг гоё нууц авьяасаа хуваалцаж хөшөө өөр гитар тоглохоос өөр гоё авьяас байна одоо хүмүүс таниулаа болгоо. Зураг гоё дардсан шүү дээ очроо чи. За тэр их ч бол яг хүмүүс нөө юунаас нь харж байгаа болохоо одоо Срогийн Facebook гэс гээд юунаас нь ч гэдэг юм гэдэг одоо. Аа. Гэхдээ яг тийм одоо нэг нууц авьяас чич байхгүй. Ингээл өөрөө нэг сим симхээ ингээд оролдочоод идэг тэгээд хүнд нэг харуулдгуу ч юм уу харуулах завдл болдгоо өөрөө анзаардгуу ч юм уу нэг тийм байна уу гэшин. Баггүй. Би чинь сэлбэр хийх гэж байсан таа надад. Тэгээд чинь гэ юм байх байна. Одоо бүгдний нэг гацсан. А бүгдний нэг гацсан. Энэ нь оо. Баг комэна. Тэ ер нь бол гоё чаддаг юм дээр болсон гэж багасаа л их боддог байсан. Тэ дурдны дугаар дээр ч гэсэн ярьдаг байсан шүү дээ. 10 жил байхад ээж аваас их гойдөг байсан. Боксинг дугуйланд явмаар амжих гойдөг байсан. Хүүхдийн ордонд явмаар амьж гүйдэг байсан. Тэгэл тухайд чинь тэгэл ээж аваа ажиллахгүй л болохгүй, мөнгөтэй л болохгүй те. Үнэхээр ам амьдрал авч явахгүй бол болохгүй бол тийм үед одоо ер нь манайд чинь төрцөн юм шиг байгаад байгаа шүү дээ. Тэг яах те тэгэл нэг гиз цатглаа өмсөх хувцтай тэгэл нэг дулаахан байранд юм уу найзуудтайгаа өдөр чинь шинжингээ лаазгшлээ сургуулийнхан тэр ямар гэж явдаг байсан. Одоо найзуудтайгаа яриа суухад үртлээд яг миний тийм дунд ингэж юм чаддаг хүн юусэн байхгүй. Чаддаг юмтай хүн юусэн байхгүй тий. Тэгээд дуул ядуулчдахгүй, гитар тоглоё, гитар тоглоходчдахгүй, бокс тоглоё, бокс тоглож чадахгүй. Тэгээд тийм төгөл төрөөр өөр бас цаг багс. Та шийдэн дээр ингээд сакс мэдээ хийх мэдээ тэгэл ингээд яг нэг юм чаддаг юм байна да тэнд яжсэн. Тэгэхээр одоо бол үх хөвгтэй чаддаг гэдэг бодож л хөтөлөл одоо байда. Илүү сайн гитар болох болоо илүү сайн урддаг бол бүгд сакс болохгүй байх тууштай бодчихов шүү дээ. За. Манай сууийнхан бас нэр тийм байсан байж магадгүй шүү. Чаддаг юм байхгүй, чадахгүй юм байхгүй. Тэгэл юм юм руу өсчээл нэг жоохон захтай тий. Нэг бүтэн чадахгүй маа гэхэд ер нь мэдээд идэг, яаж явдгийг мэдээд идэг нэг тиймэрхүүл байдаг байсан байж магадгүй шүү тий. Одоо ингээ бодоод исэн чи юу юм яг нэг имийг бүр ингээ перфект бүр мэрэгжлийн хэмжээнд сурцсан ч гэдэг юм уу чаддаг усууд чинь нэг юм юм руу өсчээд идэх нь айгүй баг юм биш үү те магадгүй бах магадгүй те зүгээр энийгэл хийжээ би гээл а одоо ингээ юм руу нөгөө тэр юмдаа л дуртай те а тэнгүү чи нөгөө яг чи юу чадах уу гэд яг ингээд асуухаар яг трийгээ бүр нэг про хэмжээд хийж чаддгүй усчил ингээд юм юм руу усчээл мэддэг ч юм шиг царайлал ингээд ажил алаад идэх юм шүү. Одоо ингээд бодоод тах. Одоо үнэн бахаа багш. Одоо ёстой тедрэ чи нэгэн зүй байл гэх юм ярьж байна та одоо. Багаса нөгөө нэг тэгэл нэг бөмбөхөөгөл сагс тоглоо л энэ тэндгүү сагс тоглоо л явдаг бол удамж энэ таасайгуу заал аваад одоо тэгээд олигтой сакс тоглож байгаа юм алах байхгүй. Гүр нөөж штэ тэгээд. Тэсвэл 10 жилд бол нөгөө галтаас юм нөгөө булдруу болсон бөмбөг энэ тэн цүнхлээ тэгээд удамж шороотоос босгоод тэгээд сакс тоглоод явдаг л юм штэ. Аа. Одоо сакс тоглосон цаг хугацаанд хидж болсон өчнөөл тоглосон тэгээд нэг олигтой өндөр болсон ч юм алах. Олигтой тоглоод нэг шалаад байсан ч юм алах. Аа.
Болболын секцэн төгс явж исэн одоо тэгээд л болбол оч тоглож байгаа юм аа. Өчнөл дугуулны секцэнд явж ил байлаа. Тэгэл дуртай гэж янз бүрийн зөндөл хийж илээ. Одоо тэгээд яг ер нь бодоодхоор бас нэг амар төгс мундаг чадаал би бол энийг нэрэ мэднэ гэж нэг яг хэлчихэр мөндөө бол алгалах штэ бодоод. Та өгш нааша сунаад хэжин чанд би тайлбарлаад өгье гэж нэг хүн хэлчихэр нэр алга шүү. Гэтэ бол зохиол бичих тал дээр бол маа өвшөө ол нэр гаргууд сайн шүү нэр. Би бол тэн дээр үнэлсэн шүү тэр. Аа тэр одоо бас хэцүү хэцүү шүү. Мань нэг тийм яг нөө юуг нь зүгээр нөгөө нэг юугаараа л сонирхлоороо л бичээд явдаг болохоор нөгөө яг ном мом юм хүмүүс мэдхгүй тэгээд яг өөрийнхөө нөгөө хаана яваад юм гэдгийг бас мэдхгүй л байгаад идэг штэ. Аа. Би яг өлөгтэй юм бичээд байна уу, өлөг муутайхан байгаад байна уу гэдгийг бас мэдхгүй л яваад идэв. Гэхдээ би ингэж бодд юм аа, мэрэгчлийн зохиолч гэхээрээ те аа за мэдээж одоо хүний харж байгаагүй өнцгийг уран яруу сайхан үгээр бичиж сайхан дүрсснээрээ энэ өөрөө мэрэгчлийнх болдг юм уу? Яг мэрэгчлийн зохиолч гэхээрээ одоо яг ямар шалгуураар яг юу болдгийг гэдэг айгу тодорхойгүй надад санагцлаа та. Сургуулаа за мэдээж төгсчлөө. Тэгэхээр сургууль төгсөөгүй мөртлөө бүр байгалаасаа тэр гоё дүрслэлийг, тэр гоё санаануудыг, тэр гоё үгээр, тэр уран яруу үгээрч гэдэг юм уу? Эсвэл уран гоё санаагч гэдэг юм уу? Энгийн гоё өгүүдээрч гэдэг юм уу? Ингээд гаргаад ирсэн уу? Зөндөл ийтэж тий. Тэгэхээр яг тий. Тэгэхээр яг мэрэгчлийнх гэхээр яг юугаараа мэрэгчлийнх болоод идэх юм? Би бүр тэрийг л гайхаад идэв. Ном момын үзсэд ногоотой шүлийн уусан хүмүүс байд юм болов. Гэхдээ тэгсэн мөртлөө номын үзэд ногоотой шүлийн уугаагүй усудаасаа мяа бичээд байгаа усуд бас байна мэрэгчлэх гээд байгаа мөртлөө. Бас магадгүй дээ хүний өвгөгдөл байдаг байх та тий нэрээ. Тий. Нөө номондо их сайн мөртлөөсөө яг бичдэг дээрээ гаццсан мадцсан л байдаг юм болов айгүй бол. Ном нөгөө дүрм журм юм хүмүүс их сайн мэддэг одоо ийм бүтцтэй байна, эхлэл байна, өрнөл байна, төгсгөл байна гэдэг юм уу. Тэр юм а сайн мэдээд идэг мөртлөөс өөрөө бас бичиж чаддгүй энэ төр нэг тийм хүмүүс онцлог өдр байдаг гэж магадгүй тий. Одоо би мэдхгүй мөртлөөс бичгээрээ алаад идэх гарч ирсэн байдаг юм. Цаг хугацааны юм байдаг болов. Одоо тэг бичээ. Ер нь бол сайжраад юм шиг байгаа шүү. Би бас тэгж одоод идэх штэ. Ганцхан нөгөө бичиж мичгч гихгүй ямар ч ажлыг хийж байгаа нөгөө баян хийгээл ийм төршлөх суугаад улам сайжраад өөрөө өөрөөсөө суралцаад идэх бах тий. Эсвэл бол бусдаас ч юм уу. Аа. Тэгээ мочон байлаа ч гэсэн эхлээд нэг санал өвдүүлчин тэгэл нөгөө санал нь хэрэглээнийхээ хувьд мидэгдэн штэ. За энийг одоо ингэж хийвэл бас цэвэрхэн харагдах юм байна. Ийшэн ингэж болмоор юм байна гэхэ. Тэгэл нэг 2 дахь хийсэн, 3 дахь хийсэн гэхэл 10 дахь хийсэн санал нь үнэн тасархаа. Тэгэл тэр сандлын мастер бол дуусаа штэ. Аа. Наач сандлыг бол гаргахгүй гэж ганцхан сандл идэг гарахад бас тий. Аа. Тий штт. Одоо энэ зохиол дээр зүгээр миний ажиглаж харсан юм юу вэ гэхээр одоо энэ шүлэг үчиж байгаа улсууд ингээ арахаар өмнө нь олол ингээд гой үгээрч гэт юм уу? Яг онсон гой үгээр гой айди гаргаж ирсэн, гой санааг дэвшүүлсэн ийм шүлэгнүүд бол бэст байсан болоо да гэж хараад байгаа байхгүй. Тэгсэн чи одоо энэ нөгөө хипхопуудын ч гэдэг юм уу эдгэр чинь бас яруу найрагчд шүү дээ тий тэр сүүлийг холбож байгаа тэр толгойг холбож байгаа тэгтэл тэдний энэ нөгөө зүгээр энгийн үгсүүдээр өнөөдөр бидний өдөр тутмын хэрэгэлдэг тэр энгийн үгсээр тэр гоё утга санаанууд үгүй нээрээ тий шүү дээ үгүй нээрээ ямар гоё оноо хэлчихэвэ гэж хэлэхгүй тэр гоё утга санаануудыг гаргаж ирж байгаа нь өөрөө бас мундаг байгаад байгаа юм болов гэж би хартив. Тэр идрий чинь бас ингээд нөгөө мэрэгжлийн нөгөө зохиолч шүлэг тэрэлдэг улсууд гэж биш гэж хэлж болохгүй болчиход байгаа байхгүй юу? Дууны үг бичээд байгаа энэ хипхоп дууны үгүүдийг мөр холбож бичээд байгаа улсууд чинь гой гой дууны үгнүүд байдаг шүү тэ. Тий, маш гоё энгийн үгээр ямар гоё утга санаануудыг гаргаж, үйл явдлуудыг гаргаж хэлсэн юм бэ бүр. Тийм гоё гоё юмнууд байдаг ш, залуучуудын тэр гоё гоё дууны үгнүүд. За, дуус, очиж явах шүү. Байна уу?
За, дуусгах уу хөө? Байн, байн, байн. За, чи нэг гой сэтгэлийнхээ үгийг хэлээ тэгээ дуусгаяа өгш. Чи нэг гой дуусгаач. Энэ одоо сүлжээ тасраад байна. Сэтгэлийн үг очиж чадахгүй байна. За, зэ зэ. За, зэ тэгвэл ингээд дуусгая да. Тэгээд дараагийн ирчүүд инхүү ярьсан байдгаар уулзъя. Аа, магадгүй дараагийн одоо сэдвэр та гурав нэг энэ сэдвэр яриач. Энэ сэдвийг нэг хөндөөч гэдэг юм уу? Өөрсдийнхөө үзэл бодлыг бас бид гурав руу явуулж болно. Тэгээ бид нэр бас өмнө сөхөөгүүч гэдэг юм уу? Эсвэл октоос ярьж байгаагүй тийм гой чухал сэдв байх юм бол бид гурав руу явуулаарай. За тэгээ та бүхэн энэ үрт сонссон та бүхэнд баярлалаа. За баярлалаа.